хамт хоцогч та бүхэн баярлалаа. Тэгэхээр эдгээр өдрүүдэд за зарим төрлийн татварыг нэмэх, цалин хүндрэлийг хэрхэн даван туулах вэ гэсэн шийдлүүд яригдж байгаа. За энэ хүрээнд Монголын бизнесийн төлөөлөл болгож үзэгч та бүхэнтэй уулзлахаар студид өнөөдрийнхөө зочныг урьлаа. Тэр үзэгч та бүхэнтэй өнөөдөр ярилцахаар бидний урилгаар мөнгөн пирамид компаниг үүсгэх захирал Нүргэм манай студид яг одоо уралцсан ирсэн байна. За урилга хүлэн авч ярилцахаар ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Намайг уурж бас ярилцсанд оролцуулж байгаа та бүхэнд баярлж байна. За тэгэхээр эдгээр жилүүдэд бол амаргүй жил байна. Яг тэгэхээр санхүүгийн хувьд нэлээд өндөрлттэй. За бизнес төлөвлөгөөний хувьд ч гэсэн нэлээд оо чамгүй чамлалт юм чанга төлөвлөгөөр шаардсан юм жилүүд өнгөрч байна л та. Танаа хамт олон танаа багийн хувьд жишээлбэл эдгээр оо жилүүдийг хэрхэн яаж ямар төлөвлөгөөтэйгээр даван туулж байна? За ер нь бол яг улс оронд санхүүгийн хямрал хүндрэл нүрэлэт байгаа гэл тийм ийм асуудлууд бий болоод байгаа боловч яг манай хамт олны тухайд бол бид нар энэ цаг хугацаанд бол шинэлэг тийм шинэ бүтээгдэхүүнээ гаргаж ирж энэ маань бас цаг зээл дээр нэлээд хэдий санхүүгийн хямралтай байгаа ч гэсэн дэ эрэлттэй тийм бид нар бол одоо жилийн дөрвөн улиралд 24 цагаар маш ажиллахтай бол байгаа. Бидэнд бол учирч байгаа нэг хүндрэл гээд байгаа зүйл бол манай улс оронд хэрэгжиж байгаа татварын бодлого харилцан адилгүй хэрэгжиж байгаа нь хүндрэл учруулж байна. Тий. Харилцан адилгүй хэрэгжиж байгаа гэдэг нь ямар утга учиртай вэ гэхээр төр бол өөрийнхөө үзүүлж байгаа үйлчлэгээний хариуд нь тий үйлчлэгээнийхээ төлбөрийг олгож л иргэдээсээ татвараа авч байгаа шүү дээ. За буцаагаад энэ татвараараа авсан одоо цуглуулсан төсвөрөө буцаагаад одоо энэ улс орны хэрэгцээтэй зүйл рүү хөрөнгө оруулалт хийдэг ч юм уу, ойлгосонгүй цалин мөнгө тавьдаг тий гэх мэтчлэнгийн ингээд төсвийн зарцуулалт хийхэд ингээд явж байгаа юм. Тэгэхээр татвараа цуглуулж авахтаа харилцан адилгүй байна. Өөрөөр хэлбэл манай монголчууд дотор хариуцлагагүй бүхэл бүтэн давхарх явж байна. Татвар төлдөггүй. Тэгэхээр одоо ингээд татварын бодлогыг өөрчлөл татвар нэмэх талаар тий асуудал яригдаад байна л да. Гэтэл ерөнхийдөө одоо бол байгууллагуудын төлж байгаа аж ахуйн нэгжүүдийн төлж байгаа татвар бол тийм бага биш. Нийтдээ төлж байгаа татвар одоо нийт орлогын 35 хүртэл хувийг нь аваа явчихдаг тий. Гэтэл энэ татварыг төлөхөөс бол одоо жишээлбэл манай байгууллагын хувьд бол татгалцах юмгүй. Төлөөд болоод яваад байна тий. Төлөөд болоод үйл ажиллагаа өргөжүүлээд өөрсдөө хөрөнгө оруулалтаа хийгээд тийм ингээд яваад байна. Хамгийн гол нь яаж ийнү гэхдээ бүх хүнээс бүх аж ахуй нэгжэс ч юм уу тийм татвараа бүгдэрэнгээс нь авдаг байх хэрэгтэй байна. Хэрвээ бүгдэрэнгээс нь авдаг болчих юм бол энэ 35% татварыг доошлуулах боломжтой. Тэгж аж ахуй нэгжүүдэд дэмжих үндэсний үйлдвэрлэлээ дэмжих бүрэн боломж байгаа манад. Гэтэл тэгж авч чадахгүй байна л да. Одоо жишээлх юм бол бид нар change-ууд гэдээ ярьдаг тийм нэг ясандаа худалдаа эрхлэгчд тийм маш хариуцлагагүй давхарга байна. Татвар төлдөггүй. Хаа нэг төлж байгаа түрээсийнхаа төлбөрийг татвар гэж ойлгооддаг. Тэ хин нэгэн одоо түрээслэгчд төлж байгаа лангууны түрээсээ юм уу талбайн түрээсээ татвар гэж ойлгооддаг. Ийм бүхэл бүтэн том давхарга явчихна манад. Тэд бол дээрэс нь манай түүхийн эдийн зах зээл төр ч гэсэндээ яаж яануу гэдэг. Тэгэхээр мөн л бас change-ууд гэж яриад иддик тийм. Малчтаас түүхийн эдийг аваад арчдаг тийм. Тэгэнгүүтээ мөн л татвар төлөхгүй тэр дунд ингээд сухарч оцроод иддик. Гэтэл яг ингээд нөгөө нэг аж ахуй нэгж байгуулад явж байгаа үндэсний үйлдвэрлэгч нар тэднэрийн бүгдэрийнхэн татварыг нуруунд дээрээ үүрч төлдөг. Тэгэхээр энэ дээр бол одоо хамгийн нэгдүгээрт манайх энэ нүүтийн татвар гэдэг шүү дээ. Нэмэгцэн үртгээ албан татварыг бүгд төлдөх болох хэрэгтэй. Тэгэхгүй энэ дээр одоо жишээлбэл 50 саяг бол босох тавьдаг тий. Бүгд төлдөг болох хэрэгтэй тий. За хэрвээ ямар нэгэн одоо шинээр үүсгэн байгуулагдаж байгаа аж ахуйн нэгжийг дэмжих гээд байгаа бол тэр аж ахуйн нэгж нүүтийн тайлан гаргаж өгдөг. Тэгээд тэр татвараасаа чөлөөлөгддөг болох хэрэгтэй байгаа байхгүй юу. Тэгэхээр нүүтийн татвар төлөгч аж ахуйн нэгж нь төлдөггүй аж ахуйн нэгж хаа татварыг нуруун дээр нүүрдэг. Тэр нь давхар татвар өөрөх нэг нөхцөл болоод иддэг тий. За дараагийн ээлжинд яаж яануу гэхэлэр галийн татвар одоо янз бүрийн татварууд бол одоо бодлогын хэмжээнд боловсруулагдаад ингээд шинжлэгдээд ингээд яваад байна л да. Энийг бол бүр сайн судалж үзэж тэ ямар хувь хэмжээ нь ямар ах уу гэдэг дээр анхаарч үзэх хэрэгтэй. Ямар одоо салбараа бид нар дэмжих гээд байгаа юм тэ. Тэрнтэй өрсөлдөгч одоо бүтээгдэхүүний галийн татварын тодорхой хэмжээг өндөр тавьж өгч юм уу тэ. Бүхэл сарнуудад ийм бодлого хэрэгжүүлээ явж идэг. Манад бол энэ бодлого бол төдийлөн сайн хэрэгжиж чадахгүй байгаа. Тэгээд авч чаддаг байх хэрэгтэй байна. Манад ялангуяа одоо импортоор орж ирж байгаа бараа бүтээгдэхүүн дээр 100% бид нар татвараа авч чадчих байгаагүй бол маш эргэлзээтэй.
Би бол одоо ер нь л одоо нэг 20-30% нь л авдаг байх гэдэг төсөөл надад байдаг. Ихэнх нь авч чаддаггүй. Энэ нь яаж нөхөр манай шат болгоны одоо төрийн албан хаагч ажилчдын нөгөө нэг авилгал хэл ахуйлал асуудалтай холбоотой тий. Галтай машин гэл тийм машин үйлчилж идэг тий. Тэр болохоор галийн ажилчид өөрөглөх юм бол улсын одоо бүртгэлд бүрэн мэдүүлэхгүйгээр галер бүрэн мэдүүлэхгүйгээр л ахуйлал оруулаад ирчихдэг. Манай Нарантуул одоо том том захуудын импортоор орж ирж байгаа бүх бүтээгдэхүүнүүд галтай машинаар орж ирж байна шүү дээ. Энэ асуудал одоо яг манай энэ ноос нолрын салбар дээр ч сайн хурцаар тавигддаг. Яадгүй гэхдээ хятадын одоо хятад үйлдвэрлэгдсэнтэй хямд чанарын шаардлага хангахгүй янз бүрийн холиотой тийм утаснуудыг 100% гээл оруулаад ирчихдэг. Ирмэл утас орж ирж байна. Тэр байтугаа одоо ингээ манай ирээнд үйл ажиллагаа явуулж байгаа хятад үйлдвэрүүд яаж яна гэхээр жилдээ 2-3 удаа орж ирэл манай үндэсний үйлдвэрлэгч нар энэ тэр ноос ноолор байна уу, аршир байна уу те. За нөгөө нэг дархны одоо тийм янз бүрийн алт мөнгөн идэлэл байна уу тийм ийм юмнуудыг бүгдийн загварын одоо ингээл хулгалаад контейнер контейнераар нэрэнд үйлдвэрлэлээ тавьчихжээ шүү. Тэгэл нөгөөх нь галтай машинаар орж ирээд Made in Mongolia гэсэн нэр зүгээл одоо бас ингээд нэг дэлхийн нэтэрэ хүмүүсийн чиг хандлага натурал зүйл тийм байгалийн шин чанар байгалийн одоо шин чанарын давамгаалсан тийм зүйлийг идэлх хэрэглэх сонирхолтой байдаг. Энэ утгаараа бидний хийсэн бүтээгдэхүүн экспортлох боломж их өндөр байгаад байдаг тийм. Гэтэл Made in Mongolia гэдэг нэр зүгээл нөгөө хуурамч бүтээгдэхүүн Монголын нэрийн өмнөөс гараа явчихж байгаа. Ийм асуудлууд байгаад байна. Тэгэхээр татвар нэмнэ гэхээсээ илүүтэйгээр энэ асуудлуудад цэгцлэх хэрэгтэй. Тэ яг үнэн шударгаар үйл ажиллагаагаа явуулаад улстай татвараа төлөөд тэ энэ Монгол улс орны төлөө сэтгэл санаанд зовоод хэтийн хүндрэлтэй бэрхшээлтэй байгаа ч гэсэн өөрсдийн хэмжээнд асуудлаар шийдэд яваад байгаа энэ үйлдвэрүүд тэ бүр илүү одоо үйлдвэр хаж байгаа нэгжүүдтэй дарамт учруулад ахаал татвараа нэмээд идэг. А гэтэл манай Монголд одоо янз бүрийн одоо татварын дарамт байдаггүй дунд нь сугарч оцроод идэг те ийм бүхэл бүтэн том давхарг үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр энэний шалтгааныг та одоо юу ч татварын эргэцэн орчиндөө байгаа гэж харж байна уу? Аль эсвэл тэрийг хэрэгжүүлж байгаа субъектүүд дээр шат дамжуулган дээр өөрөлдөл хүний оролцоо тийш орчихсон учраас энд одоо ингээд татварын бодлого хэрэгжихэд эргээд сөрөмлөлт байна гэж үзэж байна. Тийм. Тийм, ерөөсөө хүний оролцоо орцсон. Хамгийн нэгдүгээрт юу гэж нэг хэрэг одоогийн одоо бидний Монгол хүмүүсийн төлөвшлийн асуудал байна. Тэ? Шудрах бус байна. Тэр одоо эх оронч тэр сэтгэлгээ нь ерөөсөө амьдрал дээр нь гарч ирэхгүй байна. Нийтийн эрх ашгаас илүү өөрийнхөө эрх ашгийг тавьж ажиллаад тий амьдраад байна. Энэ хамгийн одоо том суурь. Өөрөөр хэлбэл бид өөрсдийгөө засах хэрэгтэй тий. Өөрийгөө засна гэдэг чинь юу гэдгийг хаус барьж ороод ч юм уу тансаг байшинд амьдраад ч юм уу эсвэл 1-2 дээд сургууль төгсөөд гадаад тал эзэмшээд өөрийгөө засна биш л тий. Тэгэхээр өөрийнхөө дотоод мөн чанар бодлоон засах хэрэгтэй байна. Хүн болгон Монгол хүн болгон энэ улс орныг хүлдэрэн зогсоё гэвэл. За тэгээд дараагийн ээлжинд энэ татварын одоо татвар тогтоох тий татварыг цуглуулах татварын хяналтын одоо энэ системээ сайжруулах хэрэгтэй байна. Системээ сайжруулах хэрэгтэй байна. Одоо бизнес эрхэлж байгаа буюу үйлдвэрлэгч худалдааны бизнес эрхэлж байгаа ч юм уу айл нэг тэр хүнд татварын дарамт нэмэхээс илүүтэйгээр миний бодлоор бол манайх хэрэглээний татвараа нэмэгдүүлэх хэрэгтэй байна. Тэ хэрэглээний татвар гэж юу хэлээд байгаа юм гэхэлэр жишээлх юм бол бид нар одоо ингээл их олон жил авилгал хэл ахвал гэж ярьлаа тий. Тэр авилгалаар аваад байгаа сул орж ирээд байгаа мөнгийг зарцуулах боломжтой учраас аваад байгаа хөөхгүй юу? Тэр зарцуулах боломжийг хааж хэрэгтэй байна. Жишээлх юм бол за одоо хүн эхнийхээ байрыг авъя тий. Хүнд чинь нэг амьдрах орон сууц хэрэгтэй дээ. Тэрэн дээр нь бага хэмжээний татвар хэрэгтэй. Тэ хоёрдугаа авъя. 3-р авь эн чин тансаг хэрэглээ бол авчиж байгаа хэрэг. Тэгээ зарим нэгэн 4, 5, 10-аар ч тогтохгүй шүү дээ. Тэ? Тэгэхээр эн чин тансаг хэрэглээ бол авчиж байгаа. Тэгэхээр тансаг хэрэглээний татваруудаа бид нар нэмж өгөх хэрэгтэй. Тэ? Энгийн хэрэглээний татвараасаа шөө геометрийн прогрессор нэмж өгөх хэрэгтэй. Тэ? 2-р авах юм бол нэгтэй байсан татвараасаа 2 дахин нэмэгддэг, тэ? 3-р авах юм бол 4 дахин нэмэгддэг ч юм уу. Ингэж өгөх юм бол бид нар хэрэгцээгүй зүйлд мөнгөө зарцуулаад одоо ингээл манай Улаанбаатар хотод гэдэгт чинь төрөөслөн гэсэн талбайнууд маш их байгаа тээ тий үйлдвэрлэж чадахгүй байгаа гэж баан худалдааны ингээд ийм төрөөсийн лангу байшин барилга барьцсан нөгөөдөл нь хоосон эн чинь яаж ч нүгхээр нөгөө нэг эдийн засгийн цусны эргэлт мөнгөийг л төгчөөд байгаа юм тий а одоо ингээд Улаанбаатарын иргэн тойроо ингээд цуслангийн газар дээр яваад үзэхээр
би бол одоо жишээлбэл эдийн засгийн хүний хувьд бас надад харамсалтай дүр зураг харагддаг байхгүй юу? Нөгөө нэг хүлтэн хүлхэж хүлгүүн мүлхэн гэх зэрэл хэр хэмжээнд бүр янзэн бүрээр нь бид нар ингээ байшин сав барьсан байгаа юм. Зөвхөн зуны тий 3 сарыг тэнд өнгөрөөхийн тулд тэгэл тэр нь тэнд ингээ нэг ясандаа одоо энэ мөнгөний эргэлт гэдэг юм чинь яг одоо хүний бие махбод ороод үсэх юм бол хүний цусны эргэлттэй л адилхан зүйл тий. Тэгэхээр тэнд ингээ нүжрэлт үүсвэл яах вэ? Бид нар цус харавдаг гэцтэй тий. Яг л ийм зүйлийг бид нар арт түмнэрээ хийгээд байгаа байхгүй юу? А тэгэнгүүтээ яаж ийнү гэдэг тэгэхээр өөртөө хариуцлагагүй байх нийтээрээ тий. Өөртөө одоо нэг эдийн засгийн улс төрийн одоо суур одоо мэдлэг муутай ахуй амьдралаа зохицуулж байна тий. Энэ нь болохоор одоо нийт нийгэмдээ нийт Монгол улстай нөлөөлөд өгдөг. А тэгчээд дээр гарч ирсэн нөгөө нэг 76 гач юм уу тий. Тэдрийгэ чичлээд өгдөг. А мөн дээр гарч ирж байгаа тэр нөхдүүд маань ч гэсэн дэ бас хариуцлагатай арт түмнийг урайлан дуудах чадвартай тий. Нөхдүүд бас гарч ирмээр байна л да. Та нос нолорын салбарт 10 орчим жил үйл ажиллагаа явуулж байгаа бизнесмен нэмэгтэй байгаа. Тэгэхээр одоо яг жишээлбэл нэмэх гэж байгаа татварын өөрчлөлтүүд дээр яг таны салбартаа холбоотой ямар өөрчлөлтөө таны анхаарлыг хамгийн их татж байна? За, ер нь бол яг би бол ингээд нийт одоо манай энэ татварын бодлого маань өөрөө буруу хэрэгжиж байна гэдэг дээр л тий анхаарал хандуулад явж байгаа хүн. А яг бол одоо энэ нэмэх гэж байгаа татварууд бол яг миний бизнест бол нэг төдийлөө актер одоо хүндрэл учруул хааггүй байна лээ. А гэхдээ бол зөвхөн одоо миний эрхэлж байгаа бизнесээр бусад бизнесүүдийг төсөөлөлтөж болохгүй л дээ тий. А яг миний хувьд а тэгэхээр би бол энд бол яг энэ үндэсний үйлдвэрүүдэд тулгарч байгаа тий. Энэ татварын бодлого хувьд тулгарч байгаа энэ шудрах бус байгаа. Адил тэгш авч чадахгүй байгаа тий. Энэ асуудал бол хамгийн юм хүндрэлтэй асуудал болоод байна тий. А одоо энэ адил тэгш авч чадахгүй байгаа юм бол одоо бид нар түүхий идэ бэлтгэхэд бас хүндрэл учруулдаг. Малчид бол бүх төрлийн татвараас чөлөөлөгдсөн байдаг шүү дээ. Тий. Тий. А гэтэл манайх одоо чөлөө малчнаас ноос худалдаж авна шүү дээ. Тэгэхээр манайх малчны ноосны нүүтэй төлдөг байхгүй юу? Худалдан өгч. Тий. Малчид чөлөөлөгдөж байгаа боловч тэрийг худалдаж авч байгаа үндэсний үйлдвэр тэрийг төлөөддөг. Тэгэхээр эн чинь шудрах бус агааттай. Уул нь малчныг чөлөөлж байгаа бол төрөнтэй холбоотой дараа дараагийн дамжлагуудын татвар чөлөөлөгдөхөд учиртай шүү дээ, тийм. Тэгэхээр үдийг болтол бол яг ноос ноолор гэдэг энэ бүтээгдэхүүн дээр малчд олж чөлөөлөгдсөн байдаг. Энээс авч байгаа үндэсний үйлдвэрт бүгд давхар татвар төлөө явчихдаг. Малчдын татварыг бид төлөөд явчихдаг. Хэдийн үнэ нэмэгдсэн өртгийн албан татвар шүү дээ. 10% төлөөд яваад байгаа. Энийг одоо бид нэр цоцолж өгөөч, энэ асуудлыг шийдэж өгөөч гэгээд маш эрчимтэй одоо мэрэгтэй холбоод ороод дамжуулаа хөөцөлддөг тийм. Энэ хуулиндаа ийм өөрчлөлт оруулж өгөөч, ийм нэмэлт хийж өгөөч, өөрчлөлт хөөцөлддөг. Аа өмнөх одоо их хурлын үед банкны хороогоор хилцэгдээд дэмжигдээд тэгээд улсын хурлаар хилцэгдэж амжаагүй тарцсан. Одоо ингээд улсын хурлаар хилцэгдэх одоо ийм жиг салтанд орцсон л явж байгаа. Тэгээд одоо манай эрхмүүд яаж нэгэ шийдэх юм байгаа юм те. Магадгүй нөгөө нэг төсөв хүндрэлтэй байдалтай хүндрэлтэй байгаа байдалтай уялдаад одоо бас ингээд сөрөг шийдвэр гаргачих уу те. Уул нь бол энэ асуудлыг шийдэж өгөөд буцаагаад үндэсний үйлдвэрүүдээсээ шударгаар татвараа төлөх те. Тэр юм аль бид нэр их хэрэгтэй байгаа юм. Одоо манай татварын байгууллагууд жишээ хэм бол хяналтаа яаж тавьтын болоо тий. Энэ нөгөө нэг импортоор орж ирж байгаа энэ олон дэлгүүрүүдийн бараан дээр галийн татвараа төлсөн үгүй юу гэдэг хяналтаа яаж тавьтын болоо. Би энэ дэр хангалтгүй одоо хяналт тавьад идэм болоо гэж бодож байгаа байхгүй юу. Та яга эргэлдэж байна. Жишээ хэм бол татварын хяналтын байцаагч лангуунуудаар яваад ч юм уу тий. Импортоор орж ирж байгаа бараа бүтээтгэн борлуулж байгаа газруудаар яваад та яг тухайн лангуун дээр бараагийн тээ үнэлээд энэ татврыг төлснөө баримт бичгээ гаргаад ир гэж явдаг байхгүй шүү дээ манай. Тийм юм ерөөсөө байхгүй. А гэтэл Оросын холбооны улсад бол одоо мэдээгийн ингээ үдчих хат бол яг ийм систем хэрэгжиж байгаа байхгүй. Тэгэхээр тэнд гал дээр одоо галтай машинор ороод ирсэн ч гэсэн тээ энд одоо татврын хяналт хизээч хамаагүй орж ирээд биднээс татвраа нэхэмжлээд шүү торгуультай төлөөлөх бололцоотой байх юм бол хүмүүс галтай машин ашиглах болчих шин. Өөрөөр хэлэх юм бол эмийг шудрах байлгахын тулд бид нар хяналтаа зөв зөвтэй дарамттай биш. Зөв зөвтэй зохицуулж хэрэгтэй.
байгаа юм. Тэгээд татварынхаа системийг ч гэсэндээ зөв зөвтэй бүх хүн шударгаар тэрийгэ төлдөг тий энэ улс их орны цэрэг цагдаа гарна мануулж जैन тий багш эмчнэр энэ бид нар юу яаж जैन тий бидрийн төлөө ажиллаж जैन дээрэс нь нөгөө нэг төрийн бүх албад одоо энэ Монгол улсын иргэний төлөө тий ажиллаж जैन хамгийн бас ингээ талархалтай одоо миний бодож явдаг зүйл бол бид нар өнөөдөр инх тайван сайхан унтаад өглөө сэрж जैन тий одоо энэ юуны лалын одоо орнуудыг бодвол тийм биз дээ дээрэс нь одоо энэ Европ Америк ч гэсэндээ 50 унтчихдаг болоод штэ тий эннийхээ төлөө Монгол улсын иргэн нэг бүр татвараа төлөх хэрэгтэй энэ татварыг үнэн шударгаар төлчихэж бид нар бол цаашдаа хөгжих төрөнд төсөөр маань тавигдана төрийн зүгээс болохоор энэ татварыг зохистой оновчтой тий хэмжээнд байлгах тэгээд дээрэс нь шударгаар бүх хүнээс авдаг тэр системэл бүрдүүлэх хэрэгтэй. Одоо төрийн энэ үйлчлэгээний энэ бүртгэлийн энэ бүх одоо байгууллагууд тий жишээлбэл татварын бүртгэл, гайлын бүртгэл, эд хөрөнгийн бүртгэлүүдийг одоо цахимаар хийгээд байна шүү дээ тий. Эдгээр бүгдээрээ сүлжээнд холбогдох хэрэгтэй. Тий? Ачи нүргэмаа гэд нэг хүн одоо хөрөнгөө бүртгүүлэх гэдэг яваад очих талтай. Энэ хаанаас гарч ирсэн? Ямар хөрөнгө юм? Тий? Та уучлаарай энэ хөрөнгөнийхөө татварыг төлсөн үү? Төлөөг бол та одоо төлчөөд бүртгүүлээ гэдэг шаардлагыг бид нэр тавьж сурах хэрэгтэй байгаа юм л да. Энэ зохицуулалтыг л төрийн зүгээс зөв зөвтэй хийж өг. Энд дээр анхаарах юм бол бид нар заавалчгүй татрыг нэмэгдүүлээд байхгүйгээр асуудлыг шийдэж олно. Дээрэс нь ёшөө ингээд бүгдээрээ татвараа төлөөд эхэлчих юм бол энэ улс их орны эдийн засгийг авч яваад байгаа, чирж яваад байгаа тэр давхарга дээр хүндрэл учруулад одоо эн чинь нэг ясантай ачаа ингээд чирж яваад байгаа. Ачааг нь хэтрүүлчихвэл нэг бол суучин тий бара суучих гад яваад байгаа юм одоо хаашин татаж унгах гад штэ тий тэгэхээр ийм зүйл бол гарахгүйгээр асуудлыг бол зүт зүтээ шийдвэрлэх хэрэгтэй байх гэж бодож байгаа юм шийдвэр гаргаж байгаа төвшний маань хүмүүс бол бууж ирэх хэрэгтэй байна л да тий яг одоо энэ манай энэ эдийн засгийн орчин ямар байгаа юм тий энэ амьдралын энэ орчин яагаад байгаа юм гэдэг дээр бууж ирэх хэрэгтэй байна энэ дээрээ сайн судалгаа хийх хэрэгтэй тэгжээч шийдвэр гаргах хэрэгтэй тий тэгхгүй сэтгэлээ хөөрлөр одоо нөгөө нэг дарамттай галдаа нөхдөт тий одоо нөгөө зээлээ яаж төлөх үү тий тэр ч одоо хүүгээ төлчихлэн ч гэдэг юм уу нөгөө төсөм хөрөлцөхгүй байдаг эхнээсээ ахуулаад одоо манай багш ажилчид тий эмч нарын дээрэс нь хөдөө орон нутгийн төсвийн байгууллагын ажилтны цалин 8 дугаар сарын цалин тавигдахгүй болоод эхэлж гэнэ гэсэн одоо сурах сонсогдож байна л да Тэгэхээр ингээд ийм асуудалтай энэ буцаалт биднэрт бас нөлөөлнө л гэдэг борлуулалт маань муу нөлөөлнө гэж хэвчээ. Энийгээ цааш нь явуулахын тулд нөгөөдөл чинь яаж нөхөр бууж ирээгүй байгаа учраас л тий орчин нөхцөлөө сайн судлаагүй энэ Монгол орныхаа эдийн засгийн нөхцөл байдлыг сайн судлаагүй байгаа учраас буруу шийдвэр гаргах гэдэг. Ноос нуулын салбар өөрөөх онцлогтой манайх чи хөдөө аж ахуйн гэж байгаа мөртлөө яг нэг уул урхаач юм илүү амарх хялбар одоо салбраасаа эргээд орлого олох татвар тэрэн дээр ногдуулдаг юм ийм байдлаар явж ирж байна гэдэг. Гэхдээ энэ салбарыг одоо хайлгүй явж ирсэн гэж олон шийдвэр гаргаж хэлдэг. Энийг үгээр хэлэхэд одоо жишээлбэл тусгай хөтөлбөрөөр хэрэгжүүлдэг юм альс үл энэ салбарт хөнгөлтэй зээл олгодог юм альс үл энэ салбарыг дэмжсэн жишээлбэл хамгийн энгийн жишээ сурагчийн дүрм товцч гэдэг юм нэг иймэрхүү одоо зохион байгуулалтанд орсон үйл ажиллагаанууд зохион байгуулаад байна л та. Энэ одоо хэр одоо үр дүнтэй байна. Үнэхээр таны хэлдгээр одоо бодит төрсөн дээр одоо энэ хэрэгжиж байгаа зүйл мөн үү? Энэ салбарт одоо ажиллаж байгаа хүний танай компанид одоо энэ ажлын оролцоо яг ямар байна? Ер нь бол үнэхэрийн одоо ингээд нас нолрын салбар одоо малын төхийн эдэг те эцсийн бүтээгдэхүүн болгож боловсруулж байгаа энэ бүх салбаруудыг бол төрөөс дэмжиж байгаа. Дэмжиж ирсэн. Дэмжлэгийг бас цаашид өргөжлүүлэх хэрэгтэй гэж бодож байна. Гэхдээ энэ үйл ажиллагаа маань цогц зүйл ажиллагаа байх хэрэгтэй байна. Жишээлх юм бол одоо яг Монгол хөнийн ноосон дээр яадаг уу гэхэлэр малчтад урамшуул олгодог тий. Жилдээ олоос төсвөөс олоо одоо нэлээд олон тэрбум төгрөгийг тий малчны урамшуул болгож тарааж байна. Үндэсний үйлдвэрлэгчдэд ноосоо тушаасан болоо тий. За ингээд үндэсний үйлдвэрлэгчдэд маань тодорхой хугацааны турш тэмцээр хаад одоо хятад үйлдвэрлэгчдэд өгөхгүй ноосоо авдаг болчлоо тий. Энэнгүүрээ юу хийх вэ? Энийг одоо цогц бодлогоор дэмжих хэрэгтэй байна. Бид нар урамшуул өгсөн шттэ гэдэг ингээ хайж асуулахгүй байна л да. Тэгэхээр тэр сурагчийн дүрм туц гэдэг асуудал бол энэнийг бас л цогц бодлогоор дэмжигэл нэг юм асуудал байсан. Энэ бол маш зөв зөвтэй шийдвэр те. Ер нь бол улс орны одоо ингээд нэлээд сайн хөгжсөн ялангуяа Азийн улс орнуудын төвшөнд солон өмс солгосчуд байна, японочуд, японууд байна те. Хэрэгжижсэн юм бодлого байдаг. Дүрм туц үндсний үйлдвэрлэлт те. Тэр бүх нөхцөл болцоог нь хангаж өгдөг те. Үндсний үйлдвэр
гэдэг одоо энэ хөнгөн үйлдвэрийн салбар гэдэг чинь тэр хүнд үйлдвэрийн салбарыг бодвол маш их олон ажилчдыг ажилуулж байгаа тийм маш их олон хүмүүсийг ажлын байраар хангаж байгаа. Доктортой одоо янз бүрийн хашийн өөрчлөлтөнд орохгүйгээр үйл ажиллагаа явуулж байгаа тийм дэлхийн одоо эдийн засгийн янз бүрийн одоо энэ савлгаанд өртөхгүйгээр үйл ажиллагаа явуулж болох ийм зүйл болол тэр төрөнд төвцөг үйлдвэрлэх байхгүй. Аа тэгэхээр яг энэ бодлогыг хэрэгжүүлж эхэлсэн хэрэгжилтийн төвшөндөө бол янз бүрийн бас төвшин төвшний алдаад тогтлоод гарч ирж байгаа юм л да. Тэгэхээр бид нэр бас ийм юу сайтай хурдтай авах хэрэгтэй байна тий төрийн шийдвэрүүд тэр алдаа дутагдлыг дорн дорн одоо тий засаад цаашид энэ маань хурдтай ингээд үргэлжлээд үр гүйж өгөөд явах тэр хөрс зүрийг бүрдүүлчих хэрэгтэй байлаа. Тэгэхээр нэг алдаа дутагдал гарвал тэрийг засч чадахгүй 4 жил болоод энэ үйл ажиллагаа маань үндсэндээ бол одоо яг энэ сорчин дүрм төвчний үйл ажил маань бол үндсний үйлдвэрүүдийг ялангуяа яг энэ 100% Монголда үйл тэгээ давнаас эхлээд нааны насараа үйл ажиллагаа явуулж байгаа энэ үйлдвэрүүдийг үйл ажиллагааг нь татан унах тийм ийм л ажил болчиход яваад байна л да. Тэгэхээр өмнөх засгийн газрын үед ажил дүрэн яам гэж байхад бол яг энэ сөрөгчийн дүрэн төвчны техникийн зохицуулт гэдэг ямиг мэрэгжлийн холбооттойгоо үндэсний үйлдвэрүүдтэй хамтраад боловсруулцсан. Тэр техникийн зохицуултыг одоо ингээд усыг хурлаараа оруулаад батлуулчих юм бол энэ нь одоо тэр импортоор орж ирж байгаа тий бүтээгдэхүүнүүдээс яаж хамгаалах уу тий дээрэс нь одоо тэр стандарт шаардлага нь ямар байх юм энэндээ яаж хяналт тавих юм тий татварын байгууллага нь энэ үндэсний үйлдвэрүүдээс яаж татвараа авах юм ч гэдэг юм уу тий энэ бүх ингэрийн холбоог ингээд зохицуулцгийн сургалтын дүрм туцыг үйлдвэрлэх борлуулах тий тэгээд дээрэс нь хянах тий энэ үйл ажиллагаа зохицуулцгийн баримтчиг болон бүрдсэн бий болсон явж байгаа юм өмнөх улсын хурдаар бол энэ маань орж бас амжаагүй одоо бас тэгээд одоо энэ байгуулагдаж байгаа улсын хурал манаас энэ дээр анхаарч үзэж тээ зүг зүйтэй шийдвэр гаргах байхаа л гэж найдаж байна л да. За дэмжлэг дэмжлэг явуулаад байна тээ үзүүлээд байна. Дэмжлэг маань өөрөө цогц байх хэрэгтэй байна. Цогц байж чадахгүй бол хий хосон одоо нөгөө нэг төсвийн мөнгөийг тээ зарцуулсан ажил болохгүй байна л да. Тэгэхээр үндэсний үйлдвэрүүд ч гэсэндээ бизнес эрхлэгч ч гэсэндээ тээ үнэн шударга тий төрийн үдүүлж байгаа тэр дэмжлэгийг зөв цогцтой зарцуулж ингэж үйл ажиллагаа өргөжлүүлэх хэрэгтэй байна. Дэмжлэг авч нэг талаасаа нөгөө талаасаа бид нар татвараа үнэн шударга төлдөг байх хэрэгтэй байна тий. Энэ улсын хорондоо бид нар татвараа төлж байгаагаараа бас л хариуцлагатай байж дэмжлэг үзүүлж байгаа зүйл болж байгаа шүү дээ тий. Төрийн манд бодлого илүү хурдтай, уян хатан тий гарч байгаа асуудлуудыг цаг тухайд нь зөв зөвтэй одоо яг энэ салбарт ажиллаж байгаа бидний үгийг сонсож тий шийдвэрлээд ингээд хурдан төргөө явах юм бол бидний тас ингээд болцоо болно. Байна л да. Нилээ одоо гэрэлтэй ирээдүй байгаад байгаа юм л да. Яг бизнес эрхлэгчдийн дуу хоолой ер нь хэр хурж ийн вэ шийдвэр гаргахад? Хүндрэлтэй. Тэ их өндрөлтэй тэр алган хүрхгүй тэ бид нар бол байнгын одоо ингээл албан биш холбооны зүгээс албан бичиг бичин тэ байнгын хэлн ярин нэг жишээлбэл ерөнхийлөгч шинээр гарч иртэй нэг авч уулзсан нэг ерөнхий сайд нь солигдоод ялангуяа засгийн газар ерөнхий сайд яамдын сайдд солигдох нь манад бас тэ их хурдтай солигд тэр нь л их хурдтай явагдаад байна тэр тоолондоо нэг авч уулзсан тэгээд бидний одоо энэ асуудлыг сонсно тэгээд яг хэрэгжих шатандаа хүрээд ирэхлээрээ утаасралтай болчихдөг. Зүгээр би бол ингээд бодготоо манай улс төрийн орчинд ашиг сонирхтын зөрчил байгаад байгаа юм байна да тий. Тийм учраас энийг шидчихгүй байна. Ингээд утаасруулаад байна гэж сүлээд бол хардаг болчиход байгаа тий. Тэгэхээр шинээр гарч ирж байгаа шинээр одоо зохион байгуулагдаж байгаа энэ яамд энэ улсын хурлын гишүүн засгийн газар маань тий доошо бууж ирж яг энэ амьдрал дундаа орж тээ асуудлыг бидэнтэй сайн уулзаж асуудлыг үнэн зөв зөв зөвтэй ойлгож шийдвэр гаргах хэрэгтэй байна. Тэр л одоо хамгийн чухал асуудал болоод байна. За баярлалаа. Та бүхэн ярилцах цагийн түрээд дуусчихна. Өнөөдөр бидний урилгыг хүлээн авч манай студид хүрэлцэн ирж ярилцсан танд их баярлалаа. Таны бизнес бас амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. Үзэгчдээ өнөөдөр үзэгч та бүхэнтэй Мөнгөн пирамид компани гүйцэтгэх захирал Нүргэн Маяар ярилцлаа.